Монгол улсын гамшигаас хамгаалах тухай хуулийг гамшигаас хамгаалах талаар төрөөс баримтлах бодлогын хүрээнд Монгол улсын засгийн газрын 2016 оны 66 дугаар тогтоолоор Ховд аймгийн онцгой байдлын газар нь баруун Сүүн төв болж бүс нутгийн гамшигаас урдчлан сэргийлэх, аврах, хойшлуулахгүй сэргээн босгох арга хэмжээг иргэдэд түргэн шуурхай хүргэх, онцгой байдлын ерөнхий газар аймаг орон нутгийн удирдлагыг шуурхай мэдээлэлээр хангах, олон талт арга хэмжээг хэрэгжүүлэн ажиллах, баруун Сүүн шуурхай удирдлага зарлан мэдээлэх төвийн нээлтийг амжилттай зохион байгууллаа. Ховд аймгийн бүсийн төвд бол энэ бол Баян Улгийн Уус, Завхан, Говь Алтай, Ховд гэдэг ийм таван аймаг одоо яг гамшигын эрсдлийг бууруулах, урчин сэргийлэх, аврах, хор уршигыг арилгах, холбоо зарлан мэдээллийг дамжуулах чиглэлийн үйл ажиллагаатай энэ төвийг нээж байнамаа. Энэ үеэр онцгой байдлын албаны бүсийн төвүүдийн дарга нарад цаг үеийн нөхцөл байдлын талаар мэдээлэл хэлсэн юм а. Зэвсэг түвшний жанжин штаб, эрүүл мэндийн яам, хил хамгаалах ерөнхий газрын шуурхай удирдлагын төвдөө шууд холбогдож, цаашид тусгай чиг үүргийн байгууллагуудад зарим төрийн болон төрийн бус байгууллагуудад нэгдсэн холболтод орж, харилцан мэдээлэл солилцоход техникийн бүрэн боломжтой болсныг харууллаа. Гамшигын аюулыг зарлан мэдээлэх энэхүү нэгдсэн систем нь сансрын холбоо богино болон хит богино долгионы яриатай холбооны сүлжээг ашиглаж байгаа юм байна. Үүнээс гадна дөрвөн бүсийн төв болон 21 аймгийн онцгой байдлын газруудыг онцгой байдлын ерөнхий газартаа өндөр хурдны шилэн кабелийн нэгдсэн сүлжээнд холбож мэдээллийг шуурхай солилцох боломжийг бүрдүүлснээрээ давуу юм а. Мөн онцгой байдлын асуудал эрхэлсэн байгууллагын хэмжээнд анх удаа удирдлага хяналтын хамгийн том системийг нэвтрүүлж бүх төрлийн холбоо мэдээллийн сүлжээ нэгдсэн удирдлагаар хангах олон төрлийн мэдээллийг нэгэн зэрэг хүлээн авч боловсруулах хянах боломж ийхүү бүрдэж байгаа юм а.